Энэ зөрчлийн тухай хуулийн гол үзэл баримтлал бол оо бага эрүүгийн хууль бол биш шүү дээ. Хүмүүс зурагтаар ярихдаа ингээ бага эрүүгийн хууль таныг бараг эрүүгээр хариуцлах хүлээж яахт нь одоо өмнөж хамгааллаа мамгааллаа гэж яриад лээ. Тэгээд би 16 онд анх хэлсэж яахт нь сууж исэн. Зүгээр миний эрх бусдын эрхээр хязгаарлагдаж байгаа гэдэг л хүнд сануулж байгаа шүү дээ. Та бусдын эрхийг хүндэлж амьдраараа гэсэн. Одоо та нийгэмд амьдарч байгаа шүү гэдгийг л сануулж байгаа. Тэгэхээр яг энэ зарчмаараа цаашаа үргэлжлэхгүй байгаа байхгүй юу? Би хилц хэсгээр нь хэлжсэн шүү дээ. Энэ яг зөрчлийн тухай хуулийн буцаачяа гэж. Тэгвэл сануулна гэсээр байгаа л үгүй завсна гэсээр байгаа л ингээд буцаад ороод ирсэн. 4 жил яг энэ зарчмаар ингээд хөлөгдөж байгаа байхгүй юу? Оо сайхан засаад ороод ирнэ. Чи чимээгүй байжээ гэхэл ингээд. Тэгээ сайхан засаж байгаа ч юм байхгүй. Ер нь гадаад улсуудад та бүхэн бүгдээрээ мэдж байгаа хугацаанда татвараа төлсөн нөхцөлд 30% 20% хөнгөлдөн шүү дээ. Юу н торгох вэ? Та хугацаанда татвараа төлд гэх юм бол таны татварыг 20% 30% хөнгөлнө гэж байдаг байхгүй юу? Юу н төлөөгүй бол торгоно гэдэг тийм эн чинь гайлын татварыг болоод аж ахуйн нэг жин орлогын татварыг хүн мөнгөгүй бол бас төлөх чадваргүй байж шүү дээ эн чинь. Маргааш мөнгө нь орж ирнэ, өгөөдөр мөнгө нь орж ирнэ. Үйл ажиллагаа явуулж иж мөнгөтэй болно. Өөр яаж мөнгөтэй болохыг би мэдэхгүй байна. Мэддэг хүмүүс байдаг байх, өөр мөнгөтэй болохыг мэддэг хүмүүс. Тэгэхээр хүн үйл ажиллагаа явуулж иж л мөнгөтэй болно. Тэгжиж тэр гайл дээр байж байгаа бараагаа буцааж аавна. Тэгэхээр миний одоо тэр хилц хэсэг дээр хилжсэн тэр яг энэ зөрчлийн тухай хуулийг бол яг энэ бол одоо болохгүй штэ гэдгийг шууд буцаачаа гэж хэлсэн штэ. Одоо хууль санаачлагчд нь яг тэр дундаас нь салгаад тэгээ өнөөдөр одоо эргөө энийг дэмжих юм бол нөгөө хуульд нь хүнд байна гэдээ ингээд дарамтлсан маягтай. Тэгээ энэ бол одоо та бүхэн гадны хуулиудыг судлаараа ялангуяа торгул татвартай холбоотой асуудлууд тэр хугацаанда төлөх юм бол дандаа хөнгөлөлт байдаг. Дандаа хөнгөлнө. Одоо манад юу хөнгөлөхдгийл одоо хугацаанда төлөхгүй бол таныг бага эрүүгийн хуулиар дарамтлана гэсэн. Тэгээ нөгөө торгоно гэдэг заалт маань бас хүү мүү болоод одоо ингээд бүр юу ээ торгож исэн мөртлөө яхаа хүү мүү одоо хүүгийн татвар нь анз манзыг оруулна оруулахгүй гинөө юу гэдэг. За энэ бол цааштай энэ санал асуулга сууч чадахгүй байна уу? Баярлалаа.